Газар ирсэн байна. Үнэхээр nice газар. Одоо та хоёр дээш явсан зүйлийн худалдагчтай. Одоо газ тийш орцгооё. Тэгээ ийм гоё. Энтэй ч яриагүй. Үгүй, бичлэг хийж байна. Хуудан дээр байна. Тийм. Тэгээд энэ буйдан аймар гоё тухтай. Энтэй ч яриагүй. Тухтай энэ миний гүрдэг. Тэгээ сайхан цэнхэр шаттай гоё хаюугаа гэрэлтэй энэ манай эмээ. Сайхан гоё зоогийн газар орж ирсэн. Бичлэг хийж байгаа. Бичлэг хийж байна. Аха. Тэгээд ийм гоё байгууллагын газартай гоё зоогийн гоё хоол идлээ. Тэгээд энэ ч ийм хөөрхөн гэрэлтэй. Энд чинь ингээд юм суух нь нойлон ч гэсэн юм хөөрхөн аймар гоё цэвэрхэн газар. Дээшээ алхахад манай хүнийг хөөрхөн цэнхэр гэрэл угтаж авч байна. Тэгээд ийм гоё тааз маз аймар гоё. Энэ хотод байрладаг Хиншаа гэдэг газар ийм хөөрхөн гэрэл мэрэлтэй. Тансаг тансаг. Тэгээд ингээд wifi өрөө, газрын өрөө гэдэг юм байдаг. Эмэгтэй цуг. Ойл хөөрхөн. Тэгээд энэ ч нэг юм байна. Хоол идсэн газар ийм хөөрхөн цэцэг мэцэгтэй. Энэ бол экстра гоё цэвэрхэн газар өө хаалга маалга. Тэгээ VIP рүү орсон. Тэнд бичиж. Би энэ ч хоол идсэн байхгүй юу. Аймар ичээд олон хүмүүсийн дунд баймаргүй санагдсан. Тэгээд амглаж доошо буугаад та нарт харуулъя. Ийм хөөрхөн юм аймар гоё цэвэрхэн. Ай төгнүүдээ ингэж тавьж аймар хөөрхөн гэрэл мэрлэн. Энэ чинь үнэгүй хоол идэж болно. Гурван давхар газ нэг давхар нэг үзүүлэхгүй бол ийм хөөрхөн газар ийм гоё гэрэл мэрэл аймар гоё тухтай азтай. Аймар гортой зөндөө хоолтой, хоол аймар гоё амттай хятад хоолны газар. Ээж аав найзууд нь төрсөн өдрөөрөө ирвэл хамаагүй дээр ийм газар байршилдаг. Энд чинь аймар хөөрхөн ингээд ийм хөөрхөн байдаг юм байна. За, баяртай.